2001 онд Өрөнгөө аймгийн Баянгоц сумын ерхий боловсролын сургууль улсын тэргүүний сургуулиар шалгарсан байна. Өдгөө 510 сурагчтай 50 гаруй багш ажиллагсадтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Тус сургууль дээр нийгмийн эгэх хариуцлагыг бэхжүүлэх төслийн дэд төсөл болох олон нийтийн оролцоо сургууль төсөл 2017 оны 2 дугаар сараас эхлэн хэрэгжиж эхэлжээ. Боловсролын тулгын 3 чулууг хүүхэд эцэг эх багш буюу сургууль гэж үздэг Монголын хувьд эцэг эх гэсэн тулгын чулуу бага байхгүй болжээ. Олон нийтийн оролцоо сургууль төслийн гол зорилго бол эцэгхийн оролцоог нэмэгдүүлэх явдал юм. Төсөл хэрэгжснээр Баянгол сумын ерхий боловсролын сургуулийн эцэгхийн зөвлөл ажлаа эрчимжүүлээд зогсохгүй шилдэг эцэгхийн зөвлөлтөй болох зорилт тавин ажиллаж байна. За манай эцэгхийн зөвлөл маань 11 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдсан. За үүнээс хойш бол одоо төрөл бүрийн арга хэмжээнүүдийг авчруулж байгаа нь бол эцэг эхчүүд, хүүхэд багш, сургуульд одоо дэмжлэг үзүүлсэн юм сайхан үйл ажиллагаанууд болж чадж байна. За жишээ нь манай эцгийн зөвлөлөөс зохион байгуулсан одоо эцэг эхтэйгээ хамт унши, номын ертөнцөөр аялцгаа, за шатар бүтээх уралдаан зэрэг уралдаанууд нь бол одоо эцэг эхчүүдийг идэвхжүүлсэн, сурагчдыг бас хөгжүүлэх, хүүхэд бүрийг хөгжүүлэхэд ихээхэн ховь нэмрээ оруулсан үйл ажиллагаанууд болж чадсан. За энэхүү ажлынхаа хүрээнд манайх бас эцэгхийн зөвлөлийн өрөөг тогтоолж өгсөн. Үнгэснээр бол эцэгчүүд маань одоо ажиллах ай тухтай орчин бүрдэж чадсан гэж бодож байна. Энэ төсөлтөө одоо тулгуурлан Монгол бичиг, компьютерийн сургалт, тэгээд хүүхэд сургал хүмүүжүүлэх эерэг арга зэрэг сургалтуудыг зохион байгуулж байгаа. Одоо энэ сургууль дээр эцэгхийн зөвлөлөөс одоо төлөвлөгөөт ажлын нэг болох сургууль дээр нэг өдрийн зургал хийх буюу сургуулийн өглөөнөөс одоо оройн 18 цаг хүртэлх бүх ирүүл ажиллаад одоо хяналт тавьж ажилласан байгаа. За үүнээс одоо товч дүгүнд харахад бол багш нарын одоо цаг баримтлал сайн байна. Хүүхдүүдийн гичээлийн оролцоо маш сайн байсан. Мөн төвлөгөө өвчлөгөө сайн байсан. Ерөнхийдөө ер нь тэмцээн оролдоон бас тогтмол болж үүнтэй бас багш сурагчид илүү итгэх санаачлагтай оролцож байсан. Эцэгхийн зөвлөлөөс сурагчдын дунд олон уралдаан тэмцээн нэг зохион байгуулж байгаад сурагчдын сэтгэгдэл өндөр байгаа юм. Эцэг эх сургуулийн үйл ажиллагаанд оролцоод эхлэхээр хүүхдүүдийн сурлаг сайжрах, итэх нэмэгдэх зэрэг олон эерэг өөрчлөлтүүд гарч эхэлжээ. Энэ төсөл маань хэрэгжиж эхлэхгүй хад одоо манай сургуульд ингээд нэг ангил эцэг эх оролцол хийлээ гэхэд одоо эрс одоо маш дутмаг байдаг байсан бол энийг хэрэгжүүлснээс хойш одоо эрс л яг ингээс дэш хөвтөөр нь л ирдэг болсон. Үйл ажиллагаанууд нь маш одоо тийм мөр дүн битэрт их үзүүлдэг. Тэгээ одоо өчтөрийн тэр зохион байгуулсан одоо дэмдэн сүрэнгийн зохиолыг одоо хэн сайн мэдэх вэ? Намын ертөнцөөр аялах гэсэн. Энэ одоо тэмцээнд маань одоо зохиолуудын одоо илүү ихээр мэддэг болсон. Тэгээд энэ төсөл хэрэгжихээс өмнө бол манай сургууль дээр л эцэгчүүд бол них одоо ингэж битэртэй ингэж хамтард них ажилддаг байсан. Одоо энэ хөтөлбөр ирснээс болж одоо багш нар сурагч одоо ингэж гэсэн гурвын холбоогоор л байнга ажиллаж байгаа. Номын ертөнцөөр аялцгаа гэсэн тийм тэмцээн явагдсан байгаа. Тэгээд энэ нь болохоор дөрвөн тоглолт, нэг нь болохоор цуврал зураг гэсэн тийм хоёр хэсгээр өгдсөн. Тэгээд энэ цуврал зургийн төрөлд нь болохоор манай анги тэргуун барьжсан байгаа. Тэгээд манай анги бол тэр цуврал зураг одоо нам хэлбэрээр хийсэн байгаа. Тэгээд хүүхдүүд ер нь тэр зохиолыг одоо тэр дамжин сүрэнгийн тухай одоо хизээ хаан төрсөн тэр одоо илүү сайн мэддэг болсон байгаа. Сургуулийнхаа эцэгхийн зөвлөлийн хамт олонд баярлан талархалснаа илэрхийлье. За манай сургуульд бол намайг баг банк байхад эцэгхийн зөвлөл бид байгуулагдсан. Тэгээд байгуулагдаад ер нь үйл ажиллагааны хэрчмтэй явагддаг байсан. Тэгээд эцэгхийн зөвлөл байгуулагдсанаар эцэгчүүд, анги ангийн эцэгчүүд нэг нэгээрээ өдөр болгон ялж хэлж жижүүр идэг болсон. Жижүүр хэн гэдэг маань болохоор хүүхдүүдийн цагийг бүрдгэж сургуульд өмүүлж байгаа хүүхдүүдийг зохион байгуулах зэрэг тэмдэг байж хийдэг болсон. Тэгээд эцэгхийн зөвлөлт хуралдаж ер нь сар болгон нэг тэмцээн зохио байгуулдаг болсон. Гар бөмбөгийн тэмцээн, сагсан бөмбөгийн тэмцээн зэрэг тийм олон тэмцээнүүдийн зохион байгуулдаг болсон. Сургуулийн хамтын ажиллагаанд эцэгчүүдийг оролцуулж чадахгүй бол сургалт хүмүүжлийн ба усад ажил тодорхой үр дүнд хүрч чадахгүй. Төсөл хэрэгжснээр сурагчдын эцэгхийн оролцоо нэмэгдсэн байна. Төсөл хэрэгжихээс өмнө эцэгхийн хурлын эрс 50%-аас хэтэрдэг байсан бол одоо 93% хүрчээ. Эцэгчүүд зөвхөн хуралдаан суугаа зогсохгүй сургуулийн үйл ажиллагаанд тогтмол оролцож сэтгэл хангалуун байх болжээ. Эцэг эхийн оролцоо нэгдэх хүчний төлөө хамтдаа